Орой мэнд хөргөөцөгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн бас гарагийн дугаар эхлэхээр бэлэн боллоо. Мэдээллийн товчхны хүл авч өснө. Аймгийн засаг дарга орлогч Нэм самбуу Чандан нууц компани үйлчлэлтийн бэлтгэл ажилдаа танилцлаа. Аймгийн засаг дарга орлогч Нэм самбуу хүнс хөдөө аж ахуйн үйл ажиллагаатай танилцж, мал аж ахуйн үйлчлэлтийн бэлтгэл ажлын талаар мэдээлэл авлаа. Хүүхдийн мөнгийг он гарталуулах горлолоо. Багш нар тэмцлээ өргөжлүүлнэ. Өвс захын худалдаа эрхлэгчид ая тухтай орчинд худалдаа явуулж эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Эхний мэдээ хүргэе. Аймгийн засаг даргын орлогч Нэм самбуу энэ сарын 6-ны өдөр үүрэгт ажиллаа хүлээж авсан. Тэрээр үйлчлэлтийн бэлтгэл ажлын хэрэгжилтэнд үнэлэлт дүгнэлт өгөх зорилгоор Чандан нууц компани үйлчлэлтийн бэлтгэл ажлын явцдаа танилцсан байна. Аймгийн засаг даргын орлогч Нэм самбуу ажиллаа хүлээж аваад хамгийн ихэнд Чандан нууц компани үйлчлэлтийн бэлтгэл ажилдаа танилцлаа. Чандан нууц компани 2017 онд нийт 48 ажил хийж гүйцэтгэхээр төлөвлөгөө гарган ажилласан бөгөөд үүнээс усхан амжийн чиглэлээр 21, барилга байгууламжийн чиглэлээр 8, тоног төхөөрөмжийн чиглэлээр 11, бусад чиглэлийн 8 ажлыг тус хийж гүйцэтгэхээс өнөөдрийн байдлаар 43 ажлыг нь буюу төлөвлөгөөгөө 89.4%-тай хийж гүйцэтгэжээ. Харин үлдсэн 5 ажлыг нь төсөв санхүү болон бусад шалтгааны улмаас одоохондоо хийж чадаагүй байна. За хийгдээгүй нэг зөөхөн хэдэн ажил байж байгаа. За энэ дээр тайлбар өгөхд бол за байгууллагынхаа бас өргөтгөл хийгээд 17 онд бас ажлын төлөвлөгөөнд оруулсан байсан. За манай одоо конторын хувьд бол бас зай багт дамжийн хувьд бол бас гөрөлцөө муутай байж байгаа. Жилээс жилд бол бас өргөжж байна үйл ажиллагаа. Тэгэхээр энийгээ дагаад бол бас одоо конторын өргөтгөлхийн зайлшгүй шаардлага гараад байгаа. За энэ ажил бол бас биелэлээ болоогүй. Одоо санхүү эдийн засгийн холбоотой одоо хямралаас болоод бас биелэлээ болоогүй байж байна. За цэвэр усны шинэ станц дээр бас одоо аварын үед ажиллах дизель станцаас авъя гэж бол 17 оны төлөвлөгөөнд оруулсан. За цахилгаан эрчим хүч бас одоо саатсан үед өөрийн их усрээр одоо үйл ажиллагаагаа явуулах ийм хэмжээнд бас жижиг оврын дизель станц авахар төлөвлөсөн байсан. За бас энэ бас төгрөг мөнгөтэй болоотой энэ жил бол биелэлээ болоогүй. За дээрээс нэг орхигдоод байгаа ажил бол энэ орон сууцнуудын сойхын асуудал бол бас одоо эзэнэрг ингэж явж ирсэн. Дундын эмчиллийн одоо шугамсэлж бол бас одоо хариуцах эзэнгүү. Манайх бол зөвхөн одоо гал унтрахт үдээ яг одоо гарсан эмчил зөрчлийг газар дээр нь урсгал засвар хийж ингэж өнөөдрийг хүртэл ингэж явж байгаа манай байгууллага хариуцж. За энэ шугамсэлжинд бол бас шинжилгээр зөндөө ажлууд байж байгаа. Ингээ орхигдол яваад байгаа. За ийм нэршгүй ажлууд бол бас энэ төлөвлөгөөнд тусгай ажлуудаас бол биелээгүй, бусад ажлууд бол бүрэн биелсэн. Нас үйлчлэлтийн бэлтгэл ажил бол 90 орчим үеийн биелэлтэй байгаа учраас бас энэ жилийг бас өнтөө сайхан гэж давнаа гэсэн юм бодолтой байж байна. Тэр танай байгууллагаас иргэд аж ахуйн нэгжүүд бас өөрсдийн үйлчлэлтийн ажил таах хэрэгтэй. Энэ жилийн хувьд ер нь за бид нар бол бас мэдээж харилцаж ажилладаг байгууллагууд бол бүгдэнд бас албан мэдээлэл явуулсан байж байгаа. 9 сараас хойш бас одоо өөрсдийнхээ шугамсэлж анхны худаг одоо дулааны шугамсэлж, цэвэр бохирсны шугамсэлж энэ төр бол дулаалж хамгаалах шаардлагатай одоо засвар үйлчлэгийг хийж ингэж хамтарч ажиллах талаар албан мэдээлэл бүх одоо албан байгууллагууд бол явуулсан байж байна. Чандан нууц компани орын хугацаанд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралаар шийдвэрлүүлэх асуудал бол 2014 онд байгуулагдсан цэвэр усны их усүрийн эрүүл ахуйн хамгаалтын бүсэд байгаа айл өрхүүдийг нүүлгэн шилжүүлэх ажил юм а. Хот суурин газрын усан хөмжийн худаг усан сан эрүүл ахуйн хамгаалтын бүстэй байна гэж хуулинд заасны дагуу тухайн бүсэд суурьшсан суушлын бүсийг нэр яралтай нүүлгэж хамгаалах шаардлагатай байгааг хэлж байна. Та бүхэн харж байгаа одоо энэ бол 2 дугаар худаг нь энд байж байна. Айлын хашааны наагаар бичсэн. За ингээд нэг үндсэндээ 3 худаг нь бол үнэхээр бас хүнд байдалд байж байгаа бохирдох эрсдэлтэй. Манай аймгийн хувьд бол бас газрын гүний ус бол нэлээд дээр илэрдэг, хөрсний ус ч бас илэрдэг. Тэгэхээр бас одоо жорл нь одоо угаацсаар дамжаад газрын гүнд байгаа ус маань бохирдох одоо ийм эрсдэлтэй байж байгаа. За дээрээс нь одоо энэ худаг усан сангийн битүүнжил алдагдах, найдвартай үйл ажиллагаатай алдагдах ийм аюултай байгаа л да. Тэгэхээр энэ ажлуудыг бол бас аймгийн хурал дээр ашиглаж байгаа зүйлсгээд дуудаа тавьсан. За энэ 100-д орсон одоо хичнээн айл өрх байгаа юм. Ямар барилга байгууламжууд байгаа юм. За энэ айлуудыг нүүлгэн шилжүүлэхэд суурьшлын бүсийн хаашин шилжүүлэх юм тийм ээ. За ихэнх айлууд нь гэрчлэгээтэй байж байгаа. Гэрчлэгээтэй айлуудын одоо энэ барилга байгууламжийг буулгахад нөхөн төлбөрийн хаанаас яаж санхүүжилт мөнгөний гаргахыг их мэтлэн тулгамдсан олон асуудлууд бас ингээд хүлээгдээд байж байна. За 17 оны
одоо 12 сард болох аймгийн иргэдийн хурлаар бас энэ асуудлуудыг оруулахаар бол газрын харилцаа барилга тогтолтын газар, улаан сумын застрын тамга газар, Чандуу улс компани зүгээс ажлын хэсэг гарч энд хэлэлцүүлэг хийгээд тооцоо судалгаануудыг бол танилцуулахаар ингэж болсон байж байгаа. Чандуу улс компаниас эхэлж байгаа маа. Тэгээд Чандуу улс компанийн хувьд бол бас 48 ажил төлөвлөө тэрнийхээ 43%-ийг нь ажил хэрэг болгоод ажиллаж байгаа маань өөрсдийнхөө нөөц бололцоо бүх мэргэжлийн талын ажлуудыг бол хийцэн байна гэж дүгнэж байна. Яг тэр хөрөнгө мөнгөтэй холбоотой болоод цаг үетэй холбоотой асуудлуудаа бол шийдэж амжаагүй. Тэр шөөхтөр бол нэлээд бас санал бодол солилцлоо. Тэн дээр бол ер нь ард иргэдтэйгээ хамтраад бас нэг энэ 1500-аад орон сууцны оршин суугчтай айл өрх үедээ бас нэг шийдэлтэй гарч бас нэг шийдвэрт хүрсэн дээр юмаа гэдэг ойлголттойгоор бас энэ Чандуу улс компаниас ажиллаад өгнөд явж байна. Дахиад бас мөн дээр шинэ усныхын хөөсвөрийн асуудлыг ер нь бас бохирдлох сэргийлэх ажил дээр ер нь яаж тэрийг зохион байгуулах вэ гэдэг дээр бас ажиллах шаардлагатай юм байна гэдэг бодолтой байна. За Чандуу улсын үед бол ер нь үйлчлэлийн бэлтгэлээ бас жилдэл хийдэг байгууллага үйлчлэлтэй яаж давах вэ гэдэг дээр нэлээд туршлагатай мэргэжлийн боловсон хүчин сайтай байгууллагын хувьд бол бас сайн бэлтгэгдсэн байна гэсэн миний ойрын бодол байна. Засаг даргын урлагч Нэм самбуу аймгийн засаг даргын тамгын газрын хөрөнгө оруулалтын хөгжлийн бодлого төлөвлөлтийг хэлсэн мэргэжилтэн болор аймгийн мэргэжлийн хяналтын газрын улсын хяналтын байцаагч Сэцэгмаа нарын албаны хүмүүс Чандуу улс компанийн өвлжилтийн бэлтгэл ажилдаа танилцж яралтай шийдвэрлэх асуудлууд дээр өөрсдийн байр сууриа илэрхийлж санал бодлоо солилцлоо. Дараагийн мэдээ. Аймгийн засаг даргын орлагч Нэм самбуугийн ажилтны дараагийн байгууллага бол хүнс хөдөө чон газар байсан юм. Манай аймгийн томоохон бодлогын салбарыг хариуцсан байгууллага гэдгийг онцлоод мал аж ахуйн үйлчлэлийн бэлтгэл ажлын явцдаа танилцж санал бодлоо хуваалцсан байна. Аймгийн засаг даргын орлагч Нэм самбуугийн ажилтны дараагийн байгууллага бол аймгийн нийгмийн эдийн засгийн томоохон салбарыг хариуцсан байгууллага болох хүнс хөдөө чухал газар юм а. Тус байгууллага дээр ажиллаж хүнс хөдөө аж ахуй тэр дундаа мал аж ахуйн үйлчлэлтийн бэлтгэл ажил болон цаг үеийн асуудлаар мэдээлэл сонсож үйл ажиллагаатай танилцлаа. Манай аймагт энэ өвөл 3 сая гаруй толгой мал өвлжнө. Аймгийн өвсдөж жилийн аюулгүй нөөцөд одоогоор 319 тонн өвс, 64 тонн тэжээл байгаа бол сумдын аюулгүй нөөцөд нийтдээ 685 тонн өвс, 150 гаруй тонн тэжээл бэлтгэгдээд байгаа юм байна. Өвсдөж жилийн хувьд бол аймгийн хэмжээнд одоо бэлтгэх, засгийн газрын тогтоолын дагуу бэлтгэх, албан даалгаврын хэмжээнд одоо бэлтгэх өвсдөж жилийн хувьд бол аймгийн аюулгүй нөөцд бол одоо 319 тонн өвс, 64 тонн тэжээл, сумдын төвшөнд бол одоо нийт одоо нэг сум бол 50 тонн өвс, 25 тонн тэжээл бэлтгэх ёстой. Үүнээс бол одоо 950 тонныг бэлтгэхээс 685 тонн өвс одоо бэлтгэсэн байж байгаа. Өвсний одоо биелэлт бол 72.2% одоо биелэлтийн байдалтай. Тэжээлийн хувьд бол одоо 39.6% сумын аюулгүй нөөцөд бэлтгэсэн байж байгаа. Тэгээд нийт бол аймгийн дөнгөөр бол одоо өвс тэжээлийн биелэлтийн хувьд бол 115.9%-аар биелэгдсэн. Тэжээлийн хувьд бол 99.8%-аар тус-тусын биелэлттэй байж байна. Малчтын төвшөнд бол бас 50,100 тонн өвс тэжээлийг бол бэлтгэх ёстой. Үүнээс бол одоо 44,000-ыг бэлтгэсэн. Энэ нь бол одоо 89.3% одоо биелэлттэй бэлтгэсэн байж байгаа. Ер нь бол энэ жилийн одоо цагаагаар нөхцөл байдлын хувьд бол одоо олон жилийн харьцуулахад бол ер нь бол олон жилийн дундчтай бол хэвийн төвшөнд байна. Өвлжих тийм үргэлжлэн мэдээтэй байгаа. Манай аймгийн нутрын бүсэд 10,000 гаруй толгой мал өвлжих бол энэ 100 ганд өвс муу ургасан талбайтайгаар гадны аймагт 558 малчин өрхийн 176,000 толгой мал өвлжих юм байна. За өнөө жил аймаг дундын нутрын бүс нутгаас захиргаанаас бэлчээрэн га тогтоосон байгаа. Урагш тогтоолтоор 0.2 центр га буюу одоо ургац их муу гарсан учраас хондлохоо шилжүүлснээр 10,790 толгой мал хүлээн авахар шийдвэрсэн байгаа. За өөр аймгийн нутагт өвлжих өрхийн тоо 558, малын тоо 107.6 мянган толгой мал байна. Өөр аймгийн бусад суманд өвлжих өрхийн тоо 489, малын тоо 320.3 мянган толгой мал.
За аймгийн хөлийн зурус ус нутагт өгүүлж өрхийн тоо 1162, үүнээс малын тоо 348.3 мянга. За улсын тусгай хамгаалалттай бүс нутагт өгүүлж өрхийн тоо 496, малын тоо 189.6 мянган толгой мал өгүүлж байна. Өнсгөд аж ахуйн газар маань Увс аймгийнхаа бүх салбарт очиж ажилладаг байгууллага. Нэрнээс бодоод үзэхэд бол хүнс ихлээр 81 мянган номын маань бүх хүнс хоолтой холбогдоод явчихна. Хөдөө аж ахуй ихлээр одоо хөдөө аж ахуйн бүх салбар малч тариаланчид жижиг дунд үйлдвэр гэдэг дээр бол ер нь жижиг дунд үйлдвэрлэл газар тариалан дээр аянда газар тариалан жимс ногоо эрхэлдэг бүх хүмүүстээ хамардаг ингээд нэлээд том салбар гэдэг дээр ингээд бас анхаарал тавиад ингэж ажил байдалтай танилцлаа. Ингээд цаг үеийн байдалтай танилцахад бас үйлчлэлтийн бэлтгэлийг хангацсан бас төлмөлийнхаа вакцинжуултыг хийхээр авчраад энэ бас гормын тохируулгатай байгууламжтай хадгалчихсан байдаг юм байна. Тэгээд энэ 12-наас эхлээд бүх сумдтай төлөвлөгөөгөөр явж ажиллах юм байна. Ингээд цаг үеийнхээ нөхцөл байдлыг бол ард иргэд тав хүнтэйгээ бас тухайн ажил байдал онцлогоос болоод ингээд хуваалцад явъя гэсэн миний ажлын байдал ингээд ажлынхаа гараа эхэлж байна. Хүнсүүд аж ахуйн газрын удирдлага болон мэргэжилтнүүд аймгийн засаг даргын орлогч нэмсамбууд 2017 онд хийж гүйцэтгсэн халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх зорилгоор хийгдсэн вакцинжуулалтын ажлынхаа үр дүнг танилцууллаа. Үүнээс гадна энэ сарын 12-нд хийгдэх гэж байгаа мэлзэн өвчний вакцины талаарх мэдээллийг өглөө. Энэ сарын 12-наас 25-ны хооронд манай аймгийн 16 сумын 858 мянган толгой малд уг вакциныг тарина. Малаа вакцинд хамруулаагүй малчдыг отор нүүдлэр явуулахгүй гэдгийг мөн энэ үеэр сануулж байсан юм а. Улсын хурлын чуулганы өчигдрийн нэгдсэн уралдаанаар Монгол Улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль батлагдсанаар нийт хүүхдэд хүүхдийн мөнгийг бүрэн олох гэж шаарддаг 104.5 тэрбум төгрөгийн хөрөнгийг шийдвэрлэсэн. Ингэснээр энэ оны 8 дугаар сараас хойш хүүхдийн мөнгө аваагүй байгаа Монгол Улсын нийт 1,43,180 хүүхдийн мөнгийг он дуустал бүрэн олох боломж бүрдэж байгаа юм а. Сангийн яамны төрийн сангийн газраас холбогдох санхүүжилтийг бүрэн хийсэн тул өчигдрөөс буюу 11 дугаар сарын 9-өөс 8-10 дугаар сарын хүүхдийн мөнгийг өмнө нь авч байсан арилжааны 13 банкны дансаар дамжуулан олгож эхэллээ. Харин үлдэж буй 11, 12 дугаар сарын хүүхдийн мөнгийг тухайн сарын 20-ноос хойш сонгосон банкнаас авах боломжтой байна. Эдийн засгийн хүндрэлтэй үед хүүхдийн мөнгийг амжиргаа багтаа зурилтад бүлгийн 660 мянган хүүхдэд олгоход засгийн газраас 2017 оны эхний хагас жилд 76.1 тэрбум төгрөг зарцуулсан бөгөөд эхний хагас жилийн эцэст Монгол Улсын эдийн засгийн өсөлт 4-өөс 4.5% өсөлтөд гарч энэ оны төсвийн орлогын төлөвлөгөө 500 тэрбум төгрөгөөр давж биелэн төсвийн зорилтод үзүүлэлтүүд сайжрах төлөвтэй байгааг харгалзан Монгол Улсын засгийн газрын 2017 оны 7 дугаар сарын 4-ний хуралдаанаар өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэлтэй нийт өрхийн хүүхэд бүрт хүүхдийн мөнгийг ялгамжгүй олгохоор шийдвэрлэсэн. Үүний дагуу хүүхдийн мөнгө аваагүй байсан 400 орчим мянган хүүхдийн 2017 оны эхний 7 сарын мөнгө болох 140 мянган төгрөгийг өмнө нь авч байсан арилжааны 13 банкны дансаар дамжуулан олгосон юм а. Шин төрсөн хүүхдийнхээ мөнгийг авахын тулд их эцэг нь өөрт ойрхон дурын арилжааны банкнд очиж өргөдлийн маягтыг бүглэн данс нийлүүлэн хүүхдийн мөнгө авах боломжтой. Хэрэв хүүхдийн мөнгө авах өргөдлөө өгсөн боловч мөнгө аваагүй байгаа шин төрсөн хүүхдүүдийн хувьд өргөдөл өгсөн сараар нь тооцсон энэ онд багтаа нөхөн олгох тул шаардлагатай мэдээллийг орчин суугаа сум хорооны нийгмийн ажилтнаас тодруулах боломжтой байна. Сүүлийн үед улсын хурлын нэр бүхий гишүүдээс улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаан дээр яригдж олон нийтэд тарахад байгаа Монгол Улсын үндсэн хуульд Монгол Улсын газар түүний хэвлээ, ойус, амьтан нурмал болон байгалийн бусад баялаг гагцхүү ард түмний мэдэлд төрийн хамгаалтанд байна гэж заасан байхад төрийн байгууллагаас ашигт малтмлын лицензийг хуулбсаар олгож бусдад шилжүүлсний улмаас лицензээр баяжсан хэсэг бүлэг бүхий хүмүүс буюу 30 гэр бүл байна гэх мэдээлэл нийслэлийн прокурорын газраас 2015 оны шинжилэн батлагдсан эрүүгийн хуулийн тусгай ангийн 22-ын 1-р зүйлийн 2 дахь хэсэг зааснаар гэмт хэргийн шинжтэй эсхийг шалгуулахаар хэрэг бүртгэлийн хэрэг нээжээ. Дээр хэргийг тал бүрээс шуурхаа бүрэн шалгуулж хэргийн бодит байдлыг тогтоох гэмт хэрэг үйлцэн хүн хуулийн этгээдийг олж тогтоох ажлыг эрчимжүүлэх зорилгоор улсын ерөнхий прокурорын газраас мөрдөж шалгах хэд хэдэн байгууллагын мөрдөгчдийн хамтарсан ажлын хэсэг байгуулж шалгах шийдвэрээ гаргана ажиллаж байгаа юм.
шинжлэр иргэд 4 хоног амарна. Учир нь 12 дугаар сарын 29-ний баасан гарагт буюу бүх нийтээр амардаг үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээсний баяр өдөр тохиож байна. Нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хууль зааснаар 12 дугаар сарын 29 болон 1-р сарын 1-ний өдөр 1-р сарын 1-ний шинжлэлийн баяраар бүх нийтээр амрахыг хүлжсэн байдаг. Харин тэдгээр өдрүүдийн хоорондох 12 дугаар сарын 30-31-ний өдрүүд амралтын бям гарагуй таарч байна. Дашран дуртахад энэ сарын 19 буюу өвлийн тэргүү сарын шөнийн 1-ний өдөр их эзэн Чингис хааны өдөр тохиож байна. Хууль заасанчлан их эзэн Чингис хаан мэндэлсэн бэлгийн тооллын өвлийн тэргүү сарын шөнийн 1-нд бүх нийтээр амардагч энэ удаад амралтын нэм гараг таарч байна. Казахстан улсын үндэсний олимпийн орооноос жил бүр зохион байгуулдаг зуны спортын төрлийн шилдэг тамирчин шалгаруулах номинацийн санал асуулга явагдаж байна. Казахстан улсын жудо бүхийн холбооноос олимп дэлхийн аваргын хос хүрэл медаль, Аз ТV аварга Казахстан улсын гавьяа тамирчин Отхон цэцгийн нэрийг дэвшүүлжээ. 6 тамирчин нэр дэвшиж байгаа санал асуулгыг өнөөдрийн байдлаар Отхон цэцэг 4880 саналаар тэргүүлж байна. Дараагийн мэдээ хүргэе. Хүүхдийн мөнгөийг өнгөрсөн 7 дугаар сараас хойш олгоогүй байсан. Тэгвэл улсын хурлын нэгдсэн чуулганаар Монгол улсын 2017 оны төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар хүүхдэд олох гэж шаардлагатай 104.5 тэрбум төгрөгийг шийдвэрлээ. Ийхүү хүүхдүүд он гартал мөнгөө авахар болсон байна. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол улсын 2017 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль батлагдсанаар нийт хүүхдэд хүүхдийн мөнгийг бүрэн олгоход шаардлагатай 104.5 тэрбум төгрөгийн хөрөнгийг шийдвэрлсэн юм а. Ингэснээр энэ оны 8 дугаар сараас хойш хүүхдийн мөнгө аваагүй байгаа Монгол улсын нийт 1,43,180 хүүхэд харин манай аймгийн хэмжээнд 34,553 хүүхдийн мөнгийг он дуустал бүрэн олгох боломж өрдөж байгаа юм а. Эдийн засгийн хүндрэлтэй үед хүүхдийн мөнгийг амжиргаа багтаа зорилтод өрхийн 660 мянган хүүхдэд олгоход засгийн газраас 2017 оны эхний хагас жилд 76.1 тэрбум төгрөг зарцуулсан бөгөөд эхний хагас жилийн эцэст Монгол улсын эдийн засгийн өсөлт 4-өөс 4.5% өсөлттэй гарч энэ оны төсвийн орлогын төлөвлөгөө 500 тэрбум төгрөгөөр давж биелэн төсвийн зорилтод үзүүлэлтүүд сайжрах төлөвтэй байгааг харгалзан Монгол улсын засгийн газрын 2017 оны 7 дугаар сарын 4-ний хуралдаанаар өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэлтэй нийт өрхийн хүүхэд бүрт хүүхдийн мөнгийг ялгамжгүйгээр олгохоор шийдвэрлэсэн. Үүний дагуу хүүхдийн мөнгө аваагүй байсан 400 орчим мянган хүүхдийн 2017 оны эхний 7 сарын мөнгө болох 140 мянган төгрөгийг өмнө нь авч байсан арилжааны 13 банкаар дамжуулан олгосон юм а. 2017 оны 1 сарын 1-ээс 2017 оны 7 сар хүртэл бол хүүхдийн мөнгийг олгоцсон байгаа. 8, 9, 10 дугаар сарын мөнгө бол одоо 11 дугаар сар дээр олгохоор болоод байна. Энэтэй холбогдуулаад ямар хүүхдийн мөнгө авах юм бэ гэхээр улсын бэртгэлийн хилтэст бүртгэлтэй буюу төрсний гэрчлэгээ авсан. Мөн түнчлэн арилжааны аль нэгэн банкнд хүүхдээ 20 мянга авах хүсэлтэд гаргаж данс нээлгсэн. Мөн өрхийн амжиргааны төвшин тодорхойлох судалгаанд хамрагдсан буюу өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэлтэй хүүхэд бол хүүхдийн мөнгө авах эрх нь үүсэт байна. Юунтэй холбоотойгоор өрхийн мэдээллийн нэгдсэн санд буюу манай мэдээллийн санд бол 34553 хүүхэд бүртгэлтэй байна. Энэ хүүхдүүд маань арилжааны банкнд дансаа нээлгсэн бол хүүхдийн мөнгө авах боломжтой болоод байна. Ингээд 11, 12 дугаар сарын хүүхдийн мөнгө бол сар бүхэн хүүхдийн мөнгө ордог журмаараа ороод явах юм аа. Шинэ төрсөн хүүхдийн мөнгийг авахын тулд их эцэг нь өөртөө ойрхон дурын арилжааны банкнд очиж өргөдлийн маягтыг бүгэлдэн данс нээлгүүлэн хүүхдийн мөнгө авах боломжтой. Хэрэг хүүхдийн мөнгө авах өргөдлөө өгсөн боловч мөнгө аваагүй байгаа шинэ төрсөн хүүхдүүдийн хувьд өргөдлөө өгсөн сараар нь тооцсон энэ онд багтаа нөхөн олгох тул шаардлагатай мэдээллийг оршин суугаа сумын нийгмийн ажилтнаас тодруулах боломжтой юм а. Харин үлдэж буй 11, 12 дугаар сарын хүүхдийн мөнгийг тухайн сарын 20-оос хойш сонгосон банкаас авах боломжтой юм а. Дараагийн мэдээ. Багш нарын цалин нэмэгдүүлэх төр хорооноос хийсэн мэдгэлийн дагуу аймгийн төр хорооны дарга дүншгээс тодруулсан байна. Энэ мэдгэлд энэ удаагийн ажил хаялтыг цалин нэмэгдүүлэх төр хорооноос бус Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбооноос зохион байгуулах бөгөөд цалин нэмэгдүүлэх төр хороо дэмжиж оролцсон гэдгийг хэлж байна. Багш нарын хувьд цалингаа 50% хүртэл нэмэгдүүлэх байр суурьнда хатуу зогсож байгаа ажил хаялтанд оролцсон гэдгийг хэлж байна. Багш нарын цалин нэмэгдүүлэх тэмцэл анх 1,600,000 төгрөгт хүргэх шаардлагаар эхэлж байсан бол улс орны эдийн засаг тааруу байгаатай холбоотойгоор 50% хүртэл нэмэгдүүлэх
гэдэг арай зөөлөн шаардлагыг засгийн газар төрүүлсэн. Энэ шаардлагын үндсэн дээр засгийн газраас төрийн албан хаагчид нэг удаа 300 мянган төгрөг өгөх шийдвэр гаргаж гал намжих гэсэн боловч багш нар хүлээн зөвшөөрөхгүй гэдгээ мэдэгдсэн юм а. Мөн багш нарын үр дүнгийн урамшууллах 45% 216 мянган төгрөгийг 12 дугаар сарын 20-ноос өмнө багш нарт олгохоор болоод байсан. Ингэснээр багш нар тэмцэнийхээ хүчинд ямартай ч унгарахаас өмнө 516 мянган төгрөгтэй болох юм а. Гэсэн хэдий ч багш нар нэг удаагийн урамшуул авахгүй гэдгээр хэлж эхлүүлсэн ажлынхаа үр дүн үүсгэхийн тулд ажил хаялтаа үргэлжлүүлэн гэдгийг аймгийн багш нарын цалин нэмэгдүүлэх төр хорооны дарга дүн шиг мэдэгдэж байна. Энэ удаагийн ажил хаялтыг цалин нэмэгдүүлэх төр хороо бус Монголын үйлдвэр хүчний эвлэлийн холбооноос бүрэн хариуцаж зохион байгуулахар болсон байна. Харин багш нар тус ажил хаялтыг дэмжиж оруулсан гэдгээ хэлж байна. Багш нар бол ажил хаях үйл ажиллагаанд бол оролцсон. Энэ өчигдөр гарсан шийдвэр бол тэр яамнаас бол 516 мянган төгрөгийг бол багш нарт өгөх болох юм а гэсэн хувилбарыг бол санал болгосон. Үүнийг бол мөнгөтэй багш тэр дээр ажиллаж байгаа багш нарын цалин нэмэгдүүлэх төр хорооны дарга гишүүд бол хүлээн зөвшөөрөөгүй. Цаашид бид бүхэн бол яах ёстой вэ гэхээр тэр 516 мянган төгрөгийг нэг удаа авах биш 50% нэмэгдүүлэх дээр бол хатуу байр суурьтай байгаа. За тэгээд энэ мэдээлэл ямар учиртай юм бэ гэхээр одоо өчигдрийн телевизүүдээр багш нар ажил хаягаа зогсоолоо төр хороо бол оролцохгүй гэлээ. Тийм ээ төр хороо бол энийг хүлээн зөвшөөрлөө гэсэн мэдээлэлүүд цахимаарч одоо телевизээрч бол явагдаад байна. Гэтэл энэ бол ийм биш юм а. Мөнхтэй багш юу гэж хэлсэн бэ гэхээр энэ удаагийн ажил хаялтыг бол үйлдвэрчний эвлэл зохион байгуулнаа гартаж багш нарын төр хороо бол энд дэмжиж оролцоно гэсэн энэ өгүүлбэрийг бүр ингээ гуйлцсан явж байна. Төр хороо бол ажил хаяхаа энэ үйл ажиллагаанд гар үсгээ зурчлаа, зөвшөөрчлөө. Тэгээд багш нар ажил хаяхаа зогсоолоо. Цаашид бол бид бүхэн одоо бол энэ аймагт бол лумжууд дарга, инхтвэ дарга үйлдвэрчний эвлэлийн одоо хотод хуралдаа явж байна. Тэгээд сая одоо минь лумжууд даргатай ярьлаа. Тэгэхэд бол энэ ажил хаях үйл ажиллагаанд бид бүхэн бол оролцсноо. Бид нэгэнт хийсэн ажлаасаа ингэж замын дундаасаа буцахгүй. Бид энэ ажлынхаа үр дүн гүйцэх хэрэгтэй. Энэ зөвхөн багш нарын асуудал биш. Бүхэл бүтэн нийгмийн олон мянган хүмүүсийн асуудал энэ цаана байгаа гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Энэ тийм учраас бид бүхэн багш нар бол энэ ажил хаялтанд оролцож өөртөө цалингийг тодорхой хэмжээгээр нэмүүлсний дараа л энэ үйл ажиллагаа маань зогсно. Энтэй бас манай ер нь Монголын бүх багш нар санал нэгтэй байгаа. Саяхан богсон Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны их хурал дээр багшийн цалин нэмэгдүүлэх асуудлыг ярилцаж цаашид ажил хаялтыг зохион байгуулахаар болсон байна. Багш нар нэг удаагийн 516 мянган төгрөгөөс илүүтэйгээр цалингаа 50% хүртэл нэмэгдүүлэх байр суурин дээр хатуу зогсон гэдгээ хэлж байна. Дараагийн мэдээ. Өвс цагын хүнсний худалдаа эрхлэгчид гадны үйл ажиллагаа явуулж байсан бол ая тухтай шинэ байшин нүүж орно иргэдтэй үйлчилж эхэлсэн байна. Тэгэхээр өвс хүнсний зохиол яг задгаа тийм ээ кадерт худалдаачдаас үйл ажиллагаагаа явуулж ирсэн. Худалдаачдын нийгмийн асуудлыг бас одоо шийдвэрлэх зорилгоор за энэ одоо өвс цагын зохион байгуулагчид битүү зах руу бас одоо дотгошоо орсон байна. Тэгэхээр миний ард харагдаж байгаа энэ хаалга бол одоо энэ кандидатын худалдаачид одоо ийшээ нүүж орж үйл ажиллагаа явуулж ирсэн байна. За ингэснээр бол одоо иргэд маань одоо хөлдөөгүй, чанартаа наранд халаагүй ийм бүтээгдэхүүн бас худалдан авч авахаас ийм боломж өрдөж байна. Тэгэхээр иргэдийн зүгээс бол за энэ зах руу орж ирээд энэ кандидат хаалттай байгаа учраас за энэ зах амарцсан байна гэдэг ч юм уу тийм ээ. Энэ утгаараа одоо энэ захаар үйлчлэгчдийн тоо тун бага байгаа юм байна. Тэгэхээр одоо энэ кандидат зогсож байгаа худалдаачид маань за одоо илүү тоглог орчинд иргэдтэй үйлчлэхээр за энэ зааландаас шилжиж орсныг өдөрчтэй бас дуулгаж байна. Бид нар анх бол энэ юундээ задгаа зах гэж зогсож байсан. Тэгээд одоо ийм сайхан орчинд, ийм сайхан тухта тавта, ийм гоё боломжтой ийм зах зогсондоо маш сэтгэл хангалуун байгаа. Тий. Энэ ийм үйл ажиллагааг бол манай захын энэ баян чинээ захын хамт болон дарга Эрдэнэ Мэлгэгээ дарга тэгээд менежер эдгээр зохицуулсан ийм сайхан юм хийж өгсөн тэр бүхэндээ бүгдэд нь сайхан баярлж байна. Хүний хүсэл гэж юм яаж биелдэ надад бол энэ хүсэл бол энэ зах ийм сайхан захтаа болсондоо маш их баярлж байна. Энэ хамт олондоо энэ бүхүү өсөлтөд бүгд нь баярлалаа л гэж хэлэхээс өөр надад хэлэхгүй алга байна.
захын хамтуудын дайшин ажиллаж ийм дулаан зах барьж өгсөн хамт олоороо маш их баяртай байна. Хөдөлмөршид өрнөр үйлчлэрээ гэж хэлмээр байна. Дулаан захаар. Күйдний нөхцөл маш күйтэй шүү манай аймаг чинь 40 градус аян дээш доош хэдүүлзад яадаг. Маш их күйдэн нөхцөл бид нар байсан. Одоо ийм дулаан байрнаас хүн нөхөн баяртай. Хөдөлмөршид гэсэн биднээс маш их баяр хүрч их талархах хүлээг гэж байгаа шүү. Маш их баяртай байна шүү. Сайхан байлдаа одоо гадна үйд хөтөнд юм зорчсон дулаан юунд байгаа одоо энэ шинэ юунд гоянда би баянчна компанид ажилладаг нэр. Бидний одоо ийм сонирхолтой ингээд ажилласан. Сайхан байна. Гаднад байжсэн утгатай доторжсэн сайхан байна энэ. Бас төгөлгийн үйлчлэгээтэй. Тэгээд уламаас хүнсний аюулгүй талаас бас дэвжүүлдэг гэж. Уян сайхан байна. Таарч хөрцгөөс бас хамгаалсан. Энэ сайхан үйлчилгээ байна. Манай компани бол яг одоо үндсэндээ 10 жилийн дээр захын үйл ажиллагаа ажиллуулж байгаа компани. Гэхдээ яг одоо орчин цаг үетэйгээ нийгмийн хөгжилтэйгээ нийцүүлэхин тулд бид нэр дулаан орчинд эрүүл хүнс гэдэг талаасаа одоо дулаан орчинд ая тухтай байдал гаргахын бүрдүүлэхин тулд энэ дулаан орчийг бид өнөөдөр хамт олноороо нийлж одоо түрээслэгчд маань бас их тусалсан биднэрт. Ерөнхийдөө нийлж одоо бид бүхний хамтын бүтээл юм байна. Яг удаа цаашдаа бид нэр дахин хэд хэдэн заалыг тогтчулж одоо улаан гомын нийт хөдөлмөрчд, Увс аймгийнхаа хөдөлмөрчд үйлчлэх зорилготой байгаа. Орон нутаг, аймаг орон нутаг засгийн газрын бүрийн хөтөлбөрт эрүүл хүнс гэдэгт хөтөлбөр суулгасан. Тэрний дагуу 2 жил одоо дараа нь эрүүл хүнс хөтөлбөр манайх хэрэгжүүлэхээр зорилттой ажиллаж байгаа. Тэгээд яг хөрөнгө мөнгөний асуудлыг бид нэр орон нутагта, аймаг орон нутаг засгийн газартай хамтарч шийдвэрлэх тийм бас хилцэл, гэрээ хилцлэх шатанд явж байна энэ асуудал. Энэ заалын хөгжлийн төвөргөнд бас засварласан байна. Энэ заал нийтдээ 7,800 мянган төгрөгийн засвар орж одоо яалаа. Засварлаад одоо ингэ хүмүүсээ үйл ажиллагаа өнөөдөр нээгээд явж байна. Энэ одоо гадаа зогсдгоос хүмүүсийн хувьд бас түрээс төлдгөөсөн байх тийм. Энэ дотор орсноор түрээсийн үнэнд өөрчлөлт орох уу? За гадаа бол хуучин манайх нэг контейнер 50 мянган төгрөг төлдөг байсан. Одоо энэ дотор халаалтын юунтаа ягаад метр квадрат нь 10 мянган төгрөг. Нэг контейнер 9 метр квадрат нь огч байгаа. Тэгээд нэг 27 павильон гарсан байгаа. Хөдөө орон нутгийн үйлчлүүлэгч зориулаад хойд малын захын артлаар орж ирээд араас арын хаалгаараа үйлчлүүлээд бараа таваараа аваад бөөний бараагаа ачаад явчих тийм боломж бүрдүүлж ажилласан. Хойдолтой машин зогсоолтой яг нь тий хоёр талтай алгатай. Бүх газрууд нь камержуулсан, зогсоолууд бол бүгд камертай. Дотор ч зааландаа бас камерч явсан, хулгай зэлгээ, элдв бусын асуудлаас хамгаалж бүх ерөнхийдөө л одоо аль болох ая тухтай байдлыг хангах гэж үзсэн дээ. Манайхаа одоо гадна орчин зогсож байгаа худалдаастаа ерөнхийдөө дотгошоо орууллаа л да. Тэгээ дотгошоо оруулахад одоо маш их хүн байд юм байна. Манайхаа одоо нэг 10 хэд 20-ын контейнертай тэр хэдэн хүмүүс маань одоо гадаа орчинд олон жил зогссон. Даарч хөрөх ер нь хүндрэлтэй асуудал их байна. Манай 8-аас гадна одоо гадна орчинд өсчнөө 8-аач байд юм байна. Бид 2-3 жилийн өмнө энэ заалаа бол зааландаа хүмүүсээ оруулах гэж бас үзсэн. Эдгээр маань бас нэг ихтгэлцэл байхгүй учраас орохгүй гэдэг үндэслэл тавиад ерөөс орж өгдөг байсан. Ингээд эдгээр энэ жилээс бид нар түрээсэлжсэн түрээслэгчээ одоо явуулаад дахиад эднэрийг ор гэсэн. Эдгээр маань яагаад одоо ингээд эднэрийг ор гэсэн гэхээр эдгээр маань хамар одоо маш их хэцүү хүнд туулсан. Олон жил зогссоор байж даарч хөрсний улмаас энэ үйл яах уу гэдэг асуудлыг маш их тавьсан. Тэр тусмаа бит хоёр одоо ажилласаар байж энэ намар энэ түрээслэгчээ гаргаад энэ хэдэн 10 хэдэн контейнер 20 хэдэн контейнерыг оруулсанд одоо энэ улсууд маань 8-аачид маань маш их баярлж байгаа. Ийхүү Баян цагаан компани нийгмийн хариуцлага ухамсарлан цаг үе дагаж гадаа гандаж зогсдог байсан 8-аачдын асуудлыг баггаж гисэн шийдвэрлэж чадлаа. Энэ байрыг засварлаж байх үед захын 8-аачдаас гадна лангуу түрээслэхээр цөөнгөө иргэд хандсан байна. Баян чинээ компанийн хувьд төсөв санхүү багтаагаас эхний зөвхөн контейнертай 8-аачд оруулахаар талбайг засварласан байна. Түрээсийн үн нэмэгдсэн ч галгаатай учраас нүүрсэндээ өртгөн шингэж байгааг тус компани удирдлагууд хэлж байсан юм. Орос Монгол визгүй зочдог болсноос хойш тугуулсан иргэд ихээр өвчлөж худалдаа 8-аас сэргэж байгаа энэ үед иргэдийнхээ нийгмийн асуудлыг шийдвэрлэж төр засгаас тусал дэмжих шаардлага үүсэж байгааг захын удирдлагууд хэлж байсан юм.
Одоо цаана бид нар маш олон 8-ачд байна шүү дээ. Сүүний чиглэлээр ажиллаж байгаа одоо тэр ногооны чиглэлээр, махны чиглэлээр ажиллаж байгаа хөлдөж байгаа хүмүүс маш их байна. Энийг бол бас жилийн болгон удаа 8-ачд орон нутаг маань бас харж л байгаа бах. Ард иргэд харж л байгаа. Гадна 6 цаг өглөө 10 цагаас ирээд орой 3 цаг 4 цаг хүртэл зогсдог. Тэр 6 цагт хүмүүс ямар твшээртэй зогсдгүй яадаг гэхээр бид нар өөрсдөө бол маш их эмзэгэлцэн хэцүү байсан учраас одоо энийг оруулсан. Цаашид орон нутаг маань бас тэрийг анхаарч авч хэлцэх болов гэдэг үндслээр бид нар бас хилцэж ярилцаж одоо ингээ мэдээлэл өгч байна. Заалыг бид нар янзлахын тулд одоо мэдээж хөрөнгө мөнгө хэрэгтэй байна. Хөрөнгө мөнгө байхгүй улмаас л бид нар иймэрхүү хүүтэн орчинд л ажилуулад байгаа шүү дээ. Одоо бид нар түрээсийг жилд нэг 50 мянган төгрөг нэг контейнераас авдаг бай, сард авдаг байсан бол одоо нэг 90 мянган төгрөг. Энэ маань одоо юунд ч хүрэлцэхгүй шүү дээ. Яг одоо бидний орчин одоо тийм өндөр түрээс авах нөхцөл бүрдээв. Энэ хэдэн 8-ачтай дулаан байлгахын тулд цахиж нүүрсээр байж л гаргана да. Тэгж л бодож байна. Бид нарт одоо илүү эндээс нь ашиг олоод байсан байхгүй. Маш хамгийн одоо гол нь олон талбай олон ийм заал байсан ч тэрнийг бид нэр тогтчулж чадахгүй. Улсын халаалт авъя. Тэрийг чи үнийн дийлэхгүй шүү дээ. Үнийн дийлж чадахгүй. Бид нар сая бас ярилцаа хэлж үзлээ. Одоо энд ганц юу том талбайгаа түрээслэх халаахын тулд нэг жаахан юу авлаа шүү дээ. Нэг 100 ажиллуулад одоо ингэж байна. Энэ үйл яадаг байсан ч гарна цааш аймаг орон нутаг бидний энэ олон заалыг аль эсвэл тогтчулж энэ хэдэн ард иргэдийн маань оруулах уу? Аль эсвэл энэ том талбайг одоо том талбайд нэг жаахан юм бариад өгөх үү гэдэг талаасаа одоо их л харж үзмээр юм шиг байгаа. Эдийн засаг хямралдаа Монгол өрөндөө баригдсан энэ нөхцөлд иргэд арай ч өөрийн бор зүрхээр амьдарч байна. Шинэхэн төгссөн боловсон хүчин нь ажилгүй, чадaltaй боловсон хүчин нь намын харьяалалаар ажилласаа хөөгддөг болсон Монголын нийгэмд иргэд 8 хийж амьдрал авч явахаас өөр сонголтгүй болсон гэхэд хэлсдэхгүй. Төр засгийн түвшинд иргэдээ ажлын байраар хангаж чадахгүй маа гэхэд хуурай бизнес эрхлэгчдийн ажиллах орчныг сайжруулахад анхаарах хэрэгтэй байна. Ядаж л өвөлдөн дарж зундаг халахгүй орон байраар хангахад дэмжлэг үзүүлэх шаардлага үүснийг энэхүү мэдээлэлээр дамжуулан шат шатны байгууллагад уламжилж байна.